Эй, за сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За удаан уулзаагүй шинэхэн дугаараас та бүхэнд өргөж байна. Бараг 2024 оны анхны хобби түүнэг гэж магадгүй. Тэрнээс өмнө бол яг тусдаа нөгөө дрифтийн замууд дээр бэлтгэл хийж байгаа, тэмцээн уралдаанд орж байгаа влогууд бас та бүхэнд хүрсэн бол энэ удаад зочноор Айдрифт клубын тамирчин Нормаас хүлцээсэн байна. За урьдлаг хүлээ авсанд дүүтэй баярлалаа. Ширэн дэгүүрээ аягүй их юм өрцөн. Надад өгч байгаа юм шиг юм. Зөндөө бидний хилцсэн л байж байна. За, сонь сайхан юу байна? Оо, тэгээд машина сайхан дуусгачаад. Тэгэл хөл газар шүү. Одоо бэлтгэлтэй орох гал байж байна. Сторыг нь харахаар л хөө ямар ч олон хүмүүс мишинтэй баг од юм шүү тэг. А энэ чинь энэ машины ерөнхийдөө одоо хоёул түүхэс нэг л л да. Ерөнхийдөө оноос яг дрифт спортод хорхоос жорж тамирчин болж гин. А дрифт клубт бас хэдэн оноос ерөнхийдөө орж гин. А яг ороод эхний би чи 13 тасан штэ. Эс 13 та 23 оны нэг сард авч ирсэн. А за. Тэгээд бас нөгөө баах юмнууд олоод тэгээд 8 сард анх Айдрифт клубт орж ирсэн 23 оныхон. Тэгэхээр яг энэ спортод ороод л урагтаагүй. Сонирхоод бол Токио Дрифт чи 2006 оноос гарч ирсэн. 2006 оноос хойш ингээд сонирхоод ингээд түүнийг хийдэг спорт машин дрифт карс юу нь юу гэдгийг ингээд тэгэл ясна да. Энэ Токио Дрифт гэдэг кино ерөнхийдөө Монголын амар олон хүмүүсийг ерөнхийдөө энэ спортроос урагтаж оруулсан кино шүү дээ, тэ? Харин тийм. Айгүй хүмүүс тийм мотивац өгсөн. Тэгэл тэр кино гарснаас хойш бол Монголд спорт машинууд бол айгүй их нэмэгдсэн. За, өнөөдрийн влог юун дээрээ сүрж байна? Автобан, тэ? Тийм. А влогийн бас спонсороор хамтраа ажиллаж байгаа. За, Анормал мань бас яг энэ автобаны нүүр царгаар ажилладаг, тэ? Тийм, тамирчингаар. Тамирчингаар нүүр царгаар. Айгүй их зураг авалттай хийчихсэн. Одоо шинэ машин гарцсан юм чинь бас шинээр бас зөндөө зураг авалттай хийхдээ лгдэ, тэ? Тийм, одоо манай контентууд араараасаа хөвлөгдөж байгаа. Бид өөр нэг айгүй завгүй болохоор ингээл цусар заагаар нэх гээд. Ямар ч машин гарцсан юм чи бол одоо контентууд аль араас нь хийнэ л гэж байна шин. Манай автобан болохоор би автобаны тамирчин 8 сарын 26-нд буюу Айдрифт 15 жилийн айн дээр яг гэрээг үзүүлээд ингээд тамирчин болж исэн. Манай автобан өөрө герман брэнд. Тэгээд дээрэс нь одоо энэ 1040 буюу яг нөгөө спорт машинд хэрэгтэй бүхэл тос мас лолон инжен коатинг гээд одоо нөгөө рейс нөгөө октан дэслүүч бүх бүтээгдэхүүнүүдийг байдаг. А тийм ч чараад нөгөө миний бэлтгэлийн үе болон тэмцээний бүх үеэрх тос мас солих одоо нөгөө бүх сервисүүдийг эндээ хийгдчихэд би явдаг. Аа одоо чи энэ бүтээгдэхүүнүүд зөвхөн спорт машин гэлтгүү энгийн машинуудад төлөс хэрэгжүүлж байгаа юм шүү дээ. Тийм одоо нөгөө яагаад спорт машин гэж онцлж байгаа гэхээр спорт машин чинь маш хөндөр хурд авдаг. Хөндөр ачаалал авдаг. Тийм утгаараа нөгөө аль болох хамгийн сайн гэсэн бүтээгдэхүүнүүдийг ашиглахыг зорддог. Аа тэгээ тэр ч утгаараа бас ингээд автобаны юмас нь холбогдоод ингээд ингээд манай тамирчин болоо чи ийм юм бүтээгдэхүүнгээ анх танилцаад тэгээд аягүйх таалагдсан л та. Тэгээ тэрнээс хойш яг зөвхөн манай клуб болон би өөрөө энэ бүтээгдэхүүнүүдийг автобан брэндийнхээ бүтээгдэхүүнийг ашиглаж байгаа. Тэгэхээр 2024 оны тэмцээнд ерөнхийдөө автобаныхаа нэрэнд ор тэмцээн уралдаанд оролцсон тийм. Машины стикерийн өнгө одоо ерөнхийдөө өнгө айс ерөнхийдөө энэ автобан уусч орж ирэх үү? Орж ирнэ. Орж ирэхээр одоо яг ерөнхий стикер ингээд бодсон байгаа юм. Тий, бодсон ба бид нар ч бас нөгөө цахирлууд далан маркетинг альбомтой хараад машин дээр хэрхэн яаж орох уу гэд бас мэдээж нөгөө холбооны тамирч учраас холбооны хаана зааж гүсэн дага стандартын дага байршил хөстэй газар нь байршална гэж бэлдээлээ чин да ер нь. Тий. За, энэ машин чи их түүхтэй машин шүү дээ. Нэг хэсэг чинь бас 63 руу явж байхад бас нэг юм хойд бүх сэсгээс нь бүр ингээд аймаг гал авалтсан зүй байсан тий. Тэр нэг сошиалар одоо танаа багш чинь л анх сэвсэн үе яасан. Окей, тэр айгүй харамсалтай юмсан л тий. Бэлтгэлийн үеэр цахилгааны массыг хамгийн анхны авчихсан 13 маш шатсан. Аа тэгэхэд бид нар болохоор бид нар клуб хаамаа манай багш нарыг ярилцаад за ингээд яах юм бэ бүгдээр ингээд нуужод би бол дахиад шууд шатаачаал тэр дараа дахиад би заавал гаргаж ирнэ гэд шатчаад одоо доосоог мар хөрөөг байхт нэг тий. Тэгээд уул нь ачлахын ингээд
уламжлалтай машинудад авах гэсэн чинь нөгөө 63 дээр граффити зурчихсан хүмүүс хажуугаар явах та дараа ийцэн. Тэгэл бид нэр яг хотод ирээл угаалгад ирээл бүүнөр хуралдал яах үгээ суучсан чинь багш дээр уц бүр ингээл завсаргүй бүр ингээд чичрээд тэгэл хүмүүс хүүе хүүе гэж залхаад л төгс. Зүгээр өөртөө зүгээр үгээ. Өөртөө зүгээр үгээл тэгэл юм нөгөө манай санчир ахт холбоо нь тэргүн. Аа. Биш манай клубын тэргүн. За одоо чи өөр пост л. Одоо нэгэнт хүмүүс мэдчихлээ гэл. Тэгэл шууд би өөрөө постлол. Гараж ирсэн. Тэр тэгтээ амар байсан. Ерөөс яг 5 минутанд л бүтэн биш. Тэр яг 63 руу орох замд байсан тийм. Үгүй бэлтгэлээ дуусаад тийм гараад гарч аваад бензиний дахид дүүрчээ дахиад ирчихсэн. Аа. Шалтгаан нь юу вэ? Цахилгааны мас. Цахилгааны мас. Тэгэд ямар мэдрэмж болсон? Итгэдэггүй юм бэлээ. Аа. Тэгээд бид нар хүмүүс нэг галын ортой байхгүй байсан юм бэ гэж амар тэгээдс. Яг нэг машинуудаа жижиг галын ороо л юу ч болтгүй юм бэлээ. Юу нэмэргүй юм тийм. А тэр их гал унтраад чадахгүй л хэлсэн. Тэгэхгүй тэгээд гал командынх ирээд хүртэл нилээн ноцолж ийж унтраас. Юу ч үлдээгүй бүр. Юу ч үлдээгүй шилсэн. Тэгээд ер нь яг хэцүү байсан. Тэгээд яг тухайн үед ингээд айгүй олон хүмүүс ингээд санаа тавиал ингээд мессеж хийл залгаал байсан хэдий ч ингээд айгүй хэцүүсэн. Өөрчлөхгүй байна. За энэ спорт ерөнхийдөө дрифт спорт бол эрэгтэй хүн гэлтгүй эмэгтэй хүн маш хүнд спорт ч дээр нь. Нилээн бас одоо нэг төсвөр төвчээр шаардсан тий. Скил шаардсан. За тэгээд дээрэс нь бас мөнгө санхүү маш өндөр шаардсан юм спорт. Тэгэхээр энэ спортод бас цөөхөд эмэгтэй чөт төр бас хүч нэмж орж ирж байгаа. Дүүдээ бас тэмцээнүүдэд бас амжилт хүсье. Баярлалаа. Удахгүй бас энэ машин удахгүй дута багуулад хаврын тэмцээнүүдээс эхлээд багуулах байх гэж найдаж байна тий. Тэгэхээр тэгээд энэ бас дахиад нэмжлэхэд би бол анх орохдоо ингээд дрифт спортын хөвгөнд хэцүү маш ер зоригч юм уу те мэдээж цаг хугацаа санхүү орнд мэдсэн гэхдээ би бусад спортч багийн спорт байна гэж би бодоагүй аа одоо 1000 машин сайн байгаад 1000 би өөрөө одоо скилээ сайжруулах явсан гэсэн ард маш их олон хүмүүс багаараа явдаг спорт гэдэг бүр ингээд энэ жилийн турш ингээд маш олон фейл маш олон уналт бослтын араас ингээд өөр машина гаргаад ирцэн байгаа даа яг нэг амар мэдэрч байна. А тиймд маань болохоор энэ машин гараад ихт бүр ингээд бүр сүмсээ зориулж хийсэн маш олон хүмүүс байгаа. Тэдний маань нэг болохоор маань яг инженер нэргүй ах байгаа. Нэг хүмүүс нэг гэхээр нэг тим юм. Тэгээд манай гадлах Jesus. Манай мэдээж хардалт бүр баттаадаг манай Айдрифт клуб юм. Тэр дундаа манай санчирах манай багш гэд ер нь тэр чигээр ингээд орж иж энэ машин ийм хурдан ийм гайхалтайгаар гарч ирсэн бүр ингээд чин сэтгэлээсээ баярлаж байгаа. Би хэрвээ өөрө ганцаар байсан бол 1000 одоо сэтгэл байгаад надад 1000 одоо мөнгө нь байгаа ч гэсэн энэ машин ингээд яг сэтгэлд хүртэл ингээд дагтал гарч ирэхгүй ахас учраас бүр тэр хүмүүстэй ташамдлгээд энэ ташааныг дайландалан маш их баярлаа. Хайртай шүү. Манай анармаа ерөнхийд одоо яг за монгол ч юм уу эсвэл гадаадын тамирчдаас одоо ингээд мотивац авч штэ тий. Яа энэ тамирч шиг болох юмсан гэдэг ч юм уу. Эсвэл одоо монголоос энэ ах шиг энэ их шиг гэдэг ч юм уу. Энэ найз шиг гэдэг ч юм уу тий. Тийм тамирч ямар тамирч юм бэ? Баггүй. Гадаадаас ч баг. Гадаадаас ч баг. Яагаад гэхээр гоо мэдээж шүтэн. Ямар мундык юм бэ эсвэл багшаага багийнхнаа босоод одоо аваргуудыгаа бүгдийн шүтэн гэе мэдээж мундык байгаа юм болох юмс гэж мөрөөднө. Гэхдээ яг эцсийн үндэхэн өөр өөр их өрсөлдөж хүчлээдэг. Өнөөдрөөс маргааш илүү сайжрахын төлөө явдаг болохоос ш. Яг би энэ шиг л болмоор байна гэсэн. Одоо тийм. Одоо зүгээр амьдрал дээр ч гэсэн ганц спорт биш. Өнөөдөр бас илүү маргааш илүү сайжраа л гэж хичээдэг. Тэрнээс мэдээж бүгдийг хүндлэн бишрэн. Яг бүр ингэж яг энэ шиг болно гэсэн бол. А яг бас одоо бичлэг үзэж ш, тэ. Одоо ер нь Монголын ихэнх тамирчдад одоо Джеймс Дэн ч юм уу. А тийм л. А эсвэл Дайгу Сайто ч юм уу, тэ. Тэр хүмүүсээс бас айгүй их тийм юу авдаг байхгүй ирч үч энерги авдаг тий энэ дамирч гэж юм шиг одоо гэхдээ нэг үе ботхоор Монголын бас дрифт юм шинүүдийн хөгжил бас айгүй гоё болсон байна юма захиалаад авахд хөтөл амруулсан байна чи үлд сая энэ тэндээс бас нэлээд юм захиал 32 дээр яг л 32-ын л юм ордог аа бүр гахалтаар тэгэд 32 ч өөрө бүр нэлээд дээр юм шин тэгэхээр бас юмнууд нь алт нь алт гоцоо тий юу Японоос Оросоос хөвчлэн захиаж юмнууд авчирсан Тийм. Тэгээд яг энэ тамирчдын ингээд инспирэшн авдаг хүн хэмбэ хэмэл мэдээж би бол багшаасаа маш их урам зориг авдаг. Зүгээр багштайгаа ингээд бэлтгэлээ тараад явж байхад хүртэл ингээд аягүй урмын өгдөг маш их тоо нөгөө түлхдэг. Зүгээрээ ийм байх штэ чи сайн байна гэж тэр алганаас нь урам авдаг. Тэгээд багшаа бол ер нь яг энэ тамирчдаас илүүх
яаж авдаг та. Хөшгөл мундаг болчвол гэж боддог та. Золоо хөшгөө. Тийм, золоо хөшгөө. Золоо хөшгөл чинь би бас айхын нэг болмол дээрээс заалгаад явжил байс байла тэгээд. Мундагчтай маань зас юм уу заахтай агай гоё төхөмтэй. За одоо ингэ мөргөч мөргөчл гэдэг чинь. Үсэн дээр зөвхөн дрифт хийж яах мөргөч мөргөчл гэдэг хэдий. Би анх айгүй нөө хөвчлөө факт хэлэхэд нөө дөнгөж хамгийн анх айгүй одоон сонирхож явжгаад би 4 жил хагас мөнгө цуглуулсан. Яг маш яахгүй. Тэгээд цуглуулчаад тэгээд байжсах байхгүй. Ер нь өөрөө авъя гээл. А Японоос ч юм уу захад авчирээ. Монголоос машин тэрэг гэж юу бодож байгаасан чинь манай найз хадруу ингээд багшийн ингээд сургалтын постерыг явуулаад энэ зүйл айгүй мундаг уншдээ нүний сургалтанд цугач гээд. Аах тэгж сургалт. Аах тэгж анх олж ингээд багшдаар олж байгаа байхгүй. Техний өдөр нэг юм уу хоёр удаал гарсан байх. Машин яаж өрөөл яар цугаад тав би уурлаад юм цаа гэстэй цаагач би сурахгүй байдгаа. Тэгсэн чинь багш би юм уу хоёр өдөр бүртгэл засах таа. За зөч дүүл мөнгө аваад яхаа яхаа. Бити ирээр бараг гээд л мөнгө би ирнэ. Багш тэгээд тохоо идэ тэгж атсан. За зэ энэ ахын чтэй ингээл ган цаар явж байгаа л угаса шантраад үүл бүрт мөсөн дээр машин тэрэг фейлдэл. Тэгээл би хоёр дахь өдөр ирээл яг тэггүй сурна. Би яаж исэн сурмаар ингээд. Тэгээл багш ямар шатгар юм бэ гээд. Тэгээл 13 авсан уу те. Тэгээл ерөөс 2 оноо л 13 авсан. Шууд хобер гэсэн биш те. Тийм бүр ингээд би анх авахтаа тэгж хэцгэв. За эхлээ зүр унлагандаа унаад явах уу би ингээд те зүр авахтаа чимээд идэш өөр хобби ингээд хааны ганц ерөөл зураалгатаад. Эсвэл тамирчин болох уу гэдэг яг тэн чийдэ гэж бодсон байхгүй юу. Ер нь л тэгээд яг очиад чадчих юм шиг санагдаагүй. Гэтэл ингээд амар чаленжинг санагдсан. Тэгэл багш яриал. Багш танихгүй үү? Яа хин бай гэсгүй. Сургалтын чинь сонсоох юм байна гэсч. Тэгээ энэний тантай нөгөө хөрүүл хийдэг гэсч. Аа. Би машин авмаар байна. Та надад туслаад өгөөч. Би ингээ ийм машин авмаар байна. Тэгэл яг хамгийн анхны машинаа ал хоббирал тэгэл хэлсэн дээ. Гэтэл ер нь л айгүй удаан сонирхож явсан. Одоо 63 дээр ерөнхийдөө явж байна. Замталбаа дээр бэлтгэл хийгээд. Тийм бэлтгэл хийж байгаа. Аа. Сургалтын машинуудаараа эсвэл энүүр бол одоо дүнж гарч ирж байгаа болсон шүү дээ. Гарч ирж байна. Надад л энэ бэлтгэл хийн. Ер нь 13-аар бол нэлийн бэлтгэл хийсэн аа. Тий 13 маань айгүй гоё бүр ингээд би хаана картана хэр удаан татах юм бол миний машин хаана хүрээд яа зөксөх үү гэдэг бүр ингээд тийм машин тага нэг хүн шиг болчихсон юм лээ. Өдөр алга мунаад байнга бэлтгэлгээд хахаа. Аа машин хараа шин мэддэг болчихдаг юм. Тэг бүр үнэхээр гоё байж байгаа л тэгэл тэгэл шатцсан да. Өөр за одоо яг энэ спортод ороход бас фейлжсэн тохиолдолд юу вэ? Айгүй фейлдс. Би чинь юу өсө бараг л фейлдс нэрэл болсон. Тийм. Хүмүүс яхаа бэлтгэлийн өөрч фейлдэн, бэлтгэлийн бас өөрч фейлдэн. Би чинь хамгийн их 13 ш тачаад яг тэ марашин багшир яриад багшаад машаа босгож ирээ гэдэг. Тэгээ 13 хайж ясан чи чадаагүй. Уу яхаа нэг байсан. Гэтэ яг 13 авч чадаагүй. Яагаад тэр нэг тийм. Тэгээ яагаад ч юм чадаагүй ингээд. Яг 13 очиход харангуут ингээд миний бишэн гэсэн мэтэрч төрөл. Тэгсэн чинь багш бүр сүлд арга хараад 32 дараа 13-ийн нүүр миний яг нүүрээс их шатаагүй лсэн байхгүй ганц уртлын. За 32 дараа 13-ийн нүүр богдож болтой шүү дээ. Тэгтгэл 32 аа гэл баг ихний таарсан гэдэг шигээ. Тэгээ атсан чим нөө редлайны батга залаад өгдөө шүү дээ. Бага зарахгүй би дүнгэж наатга чин арай гэж унтгаа яаж. Үгүй чи зарч байгаа би гоож шүү дээ. Би тэмцээнд орох гэдэг нь чи зарч. Би ээж байгаа ингээд тосгоод байна чи одоо би гараж дээр хатцсан мөр яа тосгоод байна чи яваа гэж чи зарчаад явчихаа мөр тийм баруун хүчээ шахаа шалгал саргал авсан биз дээ тийм мөр ингээд бан загсаж агаад авчаад тэгээд энэ 32 дараа 13 нүрээ тавчаад тэгээд нөгөө юу маань болчихчихжээ 6 сарын нэг фестивал маань болох гад тэг тэрэндээ бэлдээд яг ингээд жин там бүх юмыг болгоод угсраад өөртөө тараалаа болгочоод тэг бэлтгэлийн үеэр бас 22 дээр батлын үеэр бас контактлж машина ивдээд тэг 13 нүрээ дахиад 32 болгоод ер нь маш их фейлцээ айгүй фейлд байсан тэг мэдгүйгээс олж бас фейлдэг айгүй их юм байдаг гэсэн. Энэ будгийн хаанаас смок дээр смокын залоо залаадаас зөрхшөө манай залоо яасан бэ гэхээр ер нь 5 хоног бодож гаргаж ирсэн. Энд юм ер нь күүс хүмүүс юм ялч дрифт машин учраас айгүй күүс үзсрүүд болон энэ нөгөө гэрлийн нөтлөс смок дээрсэн мэт болоо. Тийм харин тэг гэрлийн нас тустаа өөр залоогаар бас хэлгсэн. Яг нэг гэрлийн нь манай энэ дохио олон атлын гэлөөдөө бүгдийн смок төч өгсөн. Тэгээ бас урт талтэр нөөдө 32 гэсэн маа тэр үеийн хүртэл хийж өгөөд манай юм чинь залоогийн хамгийн хурдан бас хамгийн ингээд гайхалтай төс гүцлэрсэн 5 хоногт гаргаж ирсэн бодлоо. Бас үнээр үнээр зүрхшөө. За тэгээ хэдүүлээ тун удахгүй бас
Анармагийн шинхэн прожектыг тийм ээ үзэж харж танилцсан юу юу хийсэн бэ гэдэг бас Анарма минь өөрөө машин тэргээ сайхан танилцуулна тийм бодиноос ахуулаад обууд гэл тэгэл тэр ер нь лог манд моторноос ерхэнтэй капотноос эхэлдэг учраас хоёлаа капотноос юмудаа тайлбарлаад а тэгээд тойроод ингээд ерхэтэй машиний байцаа нь юу юу хийсэн байна энэ хугацаанд тийм бас нэлээд хугацаанд хийлээ шүү дээ тийм аваад ер нь бол гараж дээр нэг кинг гараж дээр л хийгдэдсэн үү? Жизет гараж дээр нэг. Жизет гэсэн. Аа. Тийм. Тэгээ нэг ах маань бүр үнэхээр маш чимлэр, маш нямбай хүн. Юмыг аяга гүцтэй л яг өөр өөр төгс хийдэг. Одоо би очил. Одоо би наатаа чинь тайлбар өгөө, би тайлна гээл. Ерөөс ингээд яг юмдаа аяга нэгтэйдэг хүн. Аа. Тэгээ хугацааны үед яг хашаа цаашаа эн чинь бас орно штэ. Тэгээ би ер нь нэг ахтаа бол нэг ахтаа болон санчир ахтаа маш бүр туйлыг талрахж байгаа. Үнэхээр яг чин сэтгэлээ зөрхөө зориулж хийж байгаа. Ингээд юм хийгээ суучихт нь би хараал сууж байгаа хүний үед яг их тийм юм байгаа нь мэдрэгдэв байсан. Тэгээд маш их баярлаа. Маш их баярлалаа. За тэгээд влогийн маань спонсороор автобан хамтран ажиллаж байгаа. Тэгээд машинтай хайртай хүн болгоны ерөөхдөө сонголт те. Локи моллогийн ерөөхдөө бүх салбаруудаар нь удалталагч байгаа. Тийм үү? Тийм бүх салбаруудаар удалталагч. Тэрнээс гадна нөгөө W1040-тэй энэ тос маань ганц спорт машин гэлтгүй энгийн машин хэрэгжсэн бүх төрлийн машинд хэрэглэгдэж болдог. Тэгээд үнийн хувьд ч гэсэн одоо хүмүүс айгүй үнэтэй байдаг байхаа. Ингээ Германд тасна гэхээр үгүй. Бусад тас маас болон бусад сервисийн газрууд яг л ижилхэн үнэтэй байдаг. Ирээд бас машинаа хайрталдаг хүн болон тушаад үзээсэй гэж бас энэ ташрамд хэлмээр. Тэгээд ташрамд хэлмээр. За машинаа танилцуулъя. За тэгээд хэдүүлээ Анармагийнхаа шинэхэн прожектоо танилццгаая. За хэдүүлээ Анармагийн машиний бас капот дотор нь юу юу байдаг вэ? Тэгээ юу юу хийгдсэн бэ гэдгийг бас дэлгэрэнгүй эзнээс нь өөрөөс нь асуулт тий. Аа. Миний машин ерөнхийдөө яг стокер аа. Аа гэхдээ мэдээж нэг JC 54 клачтай, сингл клачтай хороптой. Тэгээ дэрийг болохоор Японоос цааш нэрэн захиж авчирсан. Ер нь их их мотор тоторх юмд бол дан Японоос юм уу? Оросоос захиж авчирч ингэж өгсөрсөн. Мэдээж яг уу одоо миний скил сайжруулахын хэрэгээр одоо илүү машины horse power tuning тал дээр ал анхаарна. Аа тэгээ би ч юу нээр амар их хагаа бүр ингээд яг энэ тал дээр ал. Тэгэл мэдхгүй чадахгүй гал ингээд явчихна. Энэ тал дээр аяг нөгөө мотор ингээд капот сөхөнтний дээр багшаага. Одоо тий. Наашра. Манай багш олон манай санчраах нэг гадлах хэдэр бүгдээрээ ярина. За багш нь. Тэгээ ерөөхдөө даатгчдаг. Би ерөөсөө яг үнэхээр эрхлэл ингээд ивдэж хаяал авчраа шийдчихдэг гэдэг шиг. Ийм тийм ингээд нэттэй штэ багштай багшаа нэг тг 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 гэдэг ураад ах ингээд ирэн багш тэгэл манай инженеритэй нийлэл очрын бол. Тэгэхээр манай багш энэ тал дээр л илүү сайн тайлбарлаж чадхаа. За багш яг энэ дэр яг юу юу хийгцээ. Энэ машины чи юунаас нөгөө цэг 13 биш тэ. 13-оос чи эхлээд үсээ мотор хороп үлдээд. Тэгээд дараа нь энэ 32-ыг авангуута энэ ч юусе бүх юм нөлөөс нь эхэлж юу хийсэн баг. Одоо моторын нэг бол 32-ыг 13 аваад моторын чинь бүгдийн юу ичгүй жиргэж ягаад 6 гилс болгуулад койлс, хуруувч, муруувч бүх юм нь чахаагаараа ребулт хийлгээд тэгээ 13 дээр тавиад тэгээ ингээ хандлаг ингээ сүулдэ нөө 13-аа шатаагаад дараа нь энэ дээр стоп хийгээд манай нэг бэлтгэл дээр нэг мөргөлдөд тэгээ нөө энтэй ч мөргөлдөв. Нөө манай гантлах юм штэ. Инженерийн гараж тэргүй. Тэр хоёр хоорондоо мөргөлдөд. Тэгээд оройно ирсэн чинь нөө энэтхлийн лонж нь нилээ ингээд жааж ийцсэн басах. Тэгэл заа за ер нь энэ машиныг дахиад бас шинээр хийгээл одоо нэг тийм тэргүй нэргүнээ цара яг ингээд бүгдийг задлуулж байгаа л күүзвийн яг нойлсон доогуур дэгүүр бэхлэгэ энэ урд баш баар тий бүх юм нь ер нь шинээр хийлгэсэн. Каркад каркад байна. Салтгаар хийлгэ. Энэ гар өрөөгөө газар гэж энэ машин дээрс байхгүй. Одоо ч гэсэн дуусаагүй. Өнөөдөр бас санд минь ямар ч асаагаал угаахаасаа ямар аваад ирсэн. Одоо хобби түн ингэ баг 2 7 өдөр өмнө орхоор төлөвлөгдсөн байх тийм. Тэгээ машин арай болоогүй байна, будаг арай батаагүй байна. Тэгсээр хагаад хойшлогсараад өнөөдөр хүрч ингээд энэ дугаар цагаан сарын өмнө ч засагдчих магадгүй, дараа нь ч засагдчих магадгүй. За кулерийн хувьд болохоор жиридэгийн кулертэй мэн тий. Юу биш ээ. Кулер нь хөнгөн цагаан арчаатартай. Тэгээд тосны кулер байна. Аха.
ойл кулер тий. Ер нь байх хэрэгтэй. За ойл кулер нь энд байрлуулсан мэ. Зарим нь бас энэ доороо байрлуулдаг тий. Тэгээ одоохондоо нөгөө анармаа хитрхи тоноглолцохоор нөгөө нэг машин айгүй хэвдрээд идэг учраас эхэндээ сурахад амар гээд стокор нь юм хэвдрэхгүй. Ягс одоохондоо юм юм. Эвдэрх нь хориг чамд авир хэцүү байдгийг шүү дээ. Эвдлээл авчраад өгчдөг болохоор одоохондоо яг энэ болноо. Энэс илүү юм гэж юм бол би барыг харихгүй хөн юм ярих гэдэг шүү дээ. Тэгэл ямар ч сайн дээ ингээд нараа нээз мэзрэ бүх юм нь хэлгээл. Андаа нэг боди модигийн салдгаар хийчээрээ гэл. Ер нь тийм. Ер нь тамирчин хүний хамгийн хэцүү асуудал бол техник эвдэрхлээ гэдэг тийм. Тэр одоо бас ганц клубийн эмэгтэй тамирчныг бас нэг бонд нийлж чад нэг асуудалгүй машин дээр одоо энэ жилээс яг гоё нэг ингэ эхнээс нь бэлтгэлээ гэж бодоол юм байж. Эвдэх байтга шатааж ирсэн юм шүү дээ. Юу гэж стори хийжлаа. За цаа одоо бүгд мэдсэн. Юу гэлээ? Жихэн галч ин шүү дээ. Харин. Гал гал гэдэг үг шүү. 63 дэ шатахчих бас эвгүй байсан шүү. Тийм тэр 13 юм анаас нөө манай RB жахаа бай, жахаа мань бүр ингэ бүх юм ин бас яг надад тааруулж би ингмэрэн тэмэрэн яг л эрхлэл хөтцөв яг наа чи нэгэл болохгүй ингээл бүх юм нь яг жахаа бүр ингээд нарийн хийж өгч исэн. Тэгмээр үнэхээр жахаатаас баярлаа. 13 минут айгу хайрлаж бас хамт босголцсон гэсэн шатаасан бас шатаасан. Энэ машин ерөнхийдөө яг бүтснээс хойш яг өөрөө жолоодож үзсэн байна. Тэг үзлэгээ хаа. Энийгээр би чинь сүулт нөгөө аркади ирсэн шүү дээ. Тэмцэн дээр нь сайхан гар шууд би чинь бас нөгөө яг зоригтойхын чаашийн ингээд нэг жоохон савг өтөд орох гэд батсан байхгүй тиймээс чи зам нь амар зовтой тиймээл багч ийшээ харал бүтгэх байхаа гэдэг. Тэгээд ер нь тэрнээс хойш нэлээд унж унж явж агаад хамгийн сүүлд бид нөгөө нэг зам нэг соёл гэд парадд явчаал тэгээл яг тэсрэ ажил руу орсон. Тэгээд тэр алтал унаад бэлтгэлээ гэд явж исэн. Тэр анармаа ярьж байгаа ингээд чи шүү би зүгээр ингээд гой гангарааны машин бэлчээд хаяа нэг уул зур алгадаад гэдэг нь стрит зоологийн шив яатлч хүмүүлдэ тэ манай зоологийн юу ингээд бичлэг бүр ингээд байдж шв нэг уул зур төр бүр нэ одоо болис экс ингээд тойрол гэдэг юмсэн тэ бүр тэр бичлэг нилээ явсан баха тэ одоо болцсон байгаа шүү одоо болцсон шв энэ цаг миний влогийг бас цагдаа нар амар хүцдэж тэ за тийм бай за уртлал ерөнхийдөө та стокоро хитрхийн хим хийч юм бол мэдээж золоо амар ачаалттай бол учраас стокор нь ихний хилэн байлгаж байгаа. Тэгээд дээрэс нь эмэгтэй хүн учраас скил сайжрах тусам за турбоноос ахуулаад те моторын доноодор одоо юу ядیں۔ Тэр зүйлүүдээ бүгдийг нь хийгээ явах бах. За юу яах вэ? Салонто танилцлахгүй. За тэг. Одоо бүгд ээ миний машин дотор салонтой танилцъя. Аа тэгээд өрүүл нь болохоор Jers Becking өрүүл. Аа тэгээд бас Cardano-с мөн адилхан. Аа тэгээд Carcass нь болохоор манай нэг ах. Нэг тимийн тэргүүний нэргүй ах маань хийж өгсөн салдгаар. Аялар маш олон фейлиара манай аа заавал Carcass-тай машин оноолн гэсэн учраас тэгээд дээрэс нь энгийн онлгондаа ч унмаар байдаг учраас яг салдгаар гоо хийж өгсөн. Аа тэгээд Gauge-уудын маань хувьд болохоор Defi-ийн гаужуудтай. А тэгээд эмхтэй юм болохоор бас нэг тийм жижиг сажиг чимхлөр айгу тийм чамийн юм дартай. А зөв миний шалгуучуд бол яг ингээд өөртөө зориулаад дөрвөн артаа хүн суухгүй ч гэсэн ингээд арталтаа урс шалгуучтай тавьсан. А тэгээд сандлын хувьд болохоор Brighton сандалтай, Carbon-тай. А тэгээд мэдээж 5 цагийн бүстэй. Тэгээд энэ болохоор шингэн картантай яалэр би нөгөө бас даадаггүй зарим машин дээр бэлтгэлээ өөр ингээд картаа бэлтгэлээр тэгээд яг өөртөө зориулаад манай нэг ах маань шингэн картаа тааж өгсөн. Аа, цахилгааны хувьд болохоор өмнө бас цахилгааны асуудал үүсчихсэн учраас нөгөө 0 цахилгаан төлөв спорт залтай тийм цахилгаантай хэлгэсэн. Аа, тэгээд бас хөгжмийн хувьд бол Android хөгжим манай клубын тэргүүн Санчар ах маань энэ хөгжмийг болон суртан бүр ингэ зориулж яваад авч өгсөн. Тийм ерөнхийдөө энэ дотор салгандаа ч гэсэн ер нь суулгаж байгаа, байршуулж байгаа юмнууд маань ихэнх нь на бас цахиж авчирсан. Яг өөртөө кастом гэж зарим юмуудыг бас авсан тиймэрхүү байгаа. Тийм тэгээд мэдээж нөгөө бас зөвхөн дэрэвтлгүй бас өдөр тутмын өнийг гэсэн үгднээс маш айгууд ая тухайг бас айгаа бодож байгаа өөрөөртөө. Тэгэхээр хав нөгөө парта олгож байгаа яг нөгөө бүх цахилгааны дахиад шинээр ээж аж гэсэн парта олгоё. Ингээ ухрахын камертаа олгоё, хөвчөнтэй олгоё, хүнчлэн зөөсөдгийг ал хийсэн байгаа. Татварслаанда.
За миний ерөөхдөө машины боди болохоор бааны ракет бас бааны 1.62 гой боди авч тавьсан. Захиалж тэгээд энэ машины хавс спойлертай агай хайртай. А яа гэвэл ерөөхдөө Монголд одоо 3 байгаа. А тэгээ энийг манай клубын тэргүүн Санчирах манадад бэлгэлсэн. Машинаа гаргаж ирч байгаад ингээ урамшууллаа. Тэгээд энэ мач зөөрөө яг гой цохиж таарсан. Яг бодитойгоо хамт ирсэн спойлер нь байсан гэсэн яа ч юм ингээд сэтгэл төрөхгүй голлогдоод тэгээд байдсан чинь Санчирах бэлгэлсэн. Эндээ маш хайртай. Тэгээд өнөхөө машиныхаа өнгө төрхөг алдаан цагаан цэвэрхэн байлахаар хичээж байгаа. Тэгтээ мэдээж нэг хүмүүс ингээ гараад ирсэн. Тэрхтэн машин яаж ин кимвэ гэд. Тэр ч сума илүү бүр өнгөлөг илүү гоё болохоор дахиад шийдвэрүүдийг бодоод яг үндэл гаднах болон доторх юм аа гүрд тосаг байгаа. Тэгээд дараа дараа чи магадгүй нэг тэмцээний үеэр ч юм уу бүлгэн ахтаа тарал илүү гоё болгосноо дахиад үзүүлнэ л гэж бодож байна. За ингээд хобби төнөг блог юм байна. 22 дахь дугаар энэ дүрээд өндөрлж байна. Тэгээд бас дүүтэй машина танилцуулсан баярлалаа. Маш гоё прожектиг бас 2024 онд гаргаж байгаа юм байна. Тэгээд энэ жилийнхэн бас тэмцээн уралдаанууд за тэгээд ажил үйлс бүх зүйлд нь бас амжилт төсөй. Тэгээд клубын баг хамт олон бүгдэнд нь бас баяр хүргэе. Мэдээж энэ машин босоход данга занармаа гэдэг хүний хүчлэмжээр босоог. Маш олон баг, за маш олон инженерүүд тий найз нөхдийн тусламжтайгаар их гахалтай төмөр үлэн байна. Би болж байгаа. Тэгээд урилгыг хүлээн авсан дүүтэй бас баярлалаа. За мөн бас хамтран ажилласан Афбаныхаа хамт олонд бас ажлын өндөр амжилт төсөй. Токиомологийн бүх салбараараас энэ хөө юунууд маань бүтээгдэхүүнүүд маань бас худалдаалагдж байгаа. Тэгээ та бүхэн маань бас Афбаныг бас сонгороо гэж хэлмээр энэ тийм ээ. Манай Анарма маань бас яг Афбаны 2024 оныхон тамирчнаар за мөн дээрэс нь спонсор орно хамтран ажиллаж байгаа тийм ээ. Тийж аа тэгээд өөр нөтрөлт орж ирсэнд маш баярлаа. Тэгээд мэдээж сайн хэлсэнчлэн энэ машиныг гаргаж ирэхэд тусалж имцэн бүх найз нөхөд, ахトゥ инженерүүд болон баг хамт олон клубийнханда мөн тусалж имцэн тамирчдаа бүгдэнд нь баярлаа гэж хэлье. Тэгээд мэдээж энэ спорт зөвхөн эрчүүдийн спорт биш. Эр зэрэг мэдээж маш их зүйл шаарддаг гэсэн энэ спортод цааш цааш маш олон эмэгтэйчүүд октод маань сонирхож орж ирээсэ гэж уриалж байна. Энэ мэдээж энэ community, энэ car community буюу энэ машины тоноршлын клуб холбоо маань маш ээлтэй, маш найрсаг. Тэгээд мэдгүй чадахгүй юм аа, ич зоолгүй асуухад юм айгуугаа тайлбарлаж өгдөг айгуу илгэмсэн хүмүүс байдаг шүү гэж бас давхар хэлье. Аа. За амжилт хүсье. За. Нилээл юу байлаа та тийм сая. Харин тий. Одоо тэгэл. Аа. 24 ондаа тэгэл. Үзүүлэн дэ, хичээн дэ. Ураа ичэлдэ гэж. Утаа баагуулаа ичэлдэ гэж. Хичээн аа. Амар ингээд утаа баагуулаа л ингээд. Энэ үүтэ химбэ гэсэн чиг анармаа явж штэ гэл те. За тэгээ машинда гоё стикер гоё наагаал те. Аа. Илээ дараа чинь нугаар дэ, дараа чинь тэмцэн дээр тарахад илээ өөр бас өнгө төрхтэй. Энэ аль дэмүүч яг ихний шат гэж явагч байгаа. Миний хувьд юмчаас илүү их амжилт тамчныхаа хувьд гаргаад машиныхаа хувьд ч гэсэн илүү сайжруулж дээшлэл юм хийсэн бахална. За. За баярлалаа. За тэгээд влогтой хамт тайсан та бүхэнд баярлалаа. Баяртай манаха.